За тэгэхээр бид түрүүн энэ зах зээлийн харилцаанд орж ирээд капиталист феодализмыг капиталист харилцаа солиод ирэхээр одоо технологи юмын өөрчлөлт маш их хурдсан. Тэгээ эдийн засаг өссөн гэсэн шүү дээ. Тэгэхээр тэрийг яаж яг би усны дараа ярих гэснийг одоо ярив. Тэгэхээр хамгийн эхлээд юу гарсан гэхээр хөтэйч хүүд их өөрчлөлт гарсан. Төрөүний нөгөө талбай ротейшн нэтрээс ахуулаад аа тэгээд шилхэд 15 дугаар зуунд одоо гол хийдгэм чинь тарэ тарэл тэрийгэ гурил болгодог байлаа тийм ээ. Тэгээ тэрэм бол одоо гар тэрэм тэгээ за сайн бол илжиг мор эргүүлдэг тэрэм тийм ээ. За гэтэл 15 дугаар зуунаас усан тэрэм гарч ирсэн. Тэгээ голцоо одоо гурилын том тэрэмүүд бол усаар ажилддаг бүтээл нь хамаагүй өндөрж байгаа гол бараадсан ийм юмнууд байгуулж ирсэн. Тэгжээснэ 16 дугаар зуунд салхин терм гарсан байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл заавал гол дээр байхгүй энэ тيندгүү. Тэгээд тэр үед ерөөсө Европт энэ тيندгүү ингээ салхин терм хааж байсан байдаг. Тэнд одоо хот юм уу тосхон байдаг болж ихсэн. За ингээд дараа нь юу болсон гэхээр хөдөөчхүүд бас нөгөө Англид юу хэлсэн шүү дээ. Текстильний үйлдвэр эхлээд ноос үнэнд ороод нөгөө газар тариалангийнхаа талбайг чулуу хашаа хороо барьж хонь үржүүлдэг болоод ингэсэнтэй. Тэр болтол юу байсан гэхээр ноолуурын наймаачид ноолуур айлуудад өгч ээрүүлдэг. Тэгэрээс айл болгон хөгшүүн хүүхэдгүү утсаэрч одоо манайхны ямаага үржүүлд ноолуураараа бизнес хийдэг шиг юм байсан. Тэгтээ үйлдвэр ажилдвар гэдэг юм байхгүй гэртээ бүгдээрээ ярддаг. Гэтэл сүулдэ яасан гэхээр ээрдэг утсан нэхмлийнхаа үйлдвэрийн хурдыг гүцэхгүй болж ирээд. Тэгэд хэдэн онд гэж 1750 онд юм байна те. Энэ юу нэг үйлдвэрийн эхлэл гэдэг Артрайт гэдэг өсчин хүн 7 утас зэрэг 6 утас зэрэг ээрдэг тийм машин хийсэн байгаа. Би энийг ягаад их сайн санддгийг хэр энэ хүний нэр их сонин. Артрайт гэдэг чинь тийм ээ. Урлаач гэсэн үг байхгүй те. Арт урлаг райт гэдэг чи одоо хийгч. Тэгэхээр урлагч гэдэг өсчин хүн спиннинг жени гэж ээрдэг жени гэж жени билүү жени билүү. Ийм нэр авсан тийм юу гэж. Тэгэнгүүт одоо ээрвэлийн үйлдвэр үйлдвэрлэл хачаа хурдсаад ингээд нэхмлийн үйлдвэр бол Англи ерөөсө гол экспорт болоод Англиг баг эдийн засгийн тэргүүлүүлэх гол хүч тэр болсон. За тэрний дараа бас Англид яасан? Нүүрс их баялаг байсан. Төмрийн хөдөр байсан. Тэгээ учраас нүүрс төмрийн хөдөр дээрээ түшгэлсэн одоо амьдрал сайжрах эдийн засаг эрчимжих үйл явц маш хүчтэй болсон. За ингээд энэ бол үндсэндээ аж үйлдвэрийн нэгдүгээр шат. Нэгдүгээр аж үйлдвэр. Үндсэндээ хөдөө аж ахуй ашигт малтмал тийм ээ байгалийн баялгаа та төшөөс одоо манай Монголын орж ядаад байгаа шат. За ингэснээр шууд Англи ерөөсөө томорч эхэлсэн. Англичийн өмнө тэр үед үндсэндээ Галланд л байсан. Тэгээд Галландыг дийлж эхэлсний нэг шин тийм ээ 1664 онд Нью Амстердам гээд Нью-Йоркийн чинь Галландууд байгуулсан Стависент гэж модон хөлтэй дарахтай тийм ээ Стависент гээд манай гэрээ хажууханд байдаг Нью-Йоркт. Тэгэд тэрнийг Голландууд булааж авч биш Англиуд булааж авч Нью-Йорк гэж Йорк хотынхоо Шин-Йорк, Шин Амстердам байсан нэг Шин Нью-Йорк гэж ингэж Англид Голландыг зохиод үндсэндээ Америкийг Англи эзлэх үйл явц эхэлж байгаа жишээтэй. За энэний дараа хоёрдугаар аж үйлдвэрийн юу хийхсэн гэхээр 1764 онд Джим Ватс уурын бүлүүр хийсэн байна. Уурын бүлүүр гэдэг нь тийм ээ анхны мотор гэсэн үг. Ус халаагаад уурын гараа тэрэн цилиндрт ороод бүлүүрийг хөдөлгдөг. Тэгэхээр тэр мотороор цаашдаа юм болгонд хэрглэж болохоор тийм. Тэгээ маань нөхөр яасан гэхээр ерөөсөө энийг өөрөөр хүний морины хүчийг анхудаа машины хүч гарч ирж штэ. Тэгээ юу гэсэн хэрэг за энийг хэрглэж чадах хүмүүст нь би зөвхөн суулгах зардал аваад тэгээд энэ машины ачаар
зардлаг хэмнэлсэн зардлын чи 3-ны 1-ийг л авъя гэдэг. Тэгээ энийг ерөөсө хэрэглэх юмнууд бүгдээр их хурдан тархсан. Хурдан ч байх үүтэй. Тэгэл 1700 оны сүүлэр ихэд тийм ээ. Ус онгоцон тавьж эхэлсэн. Нөгөө терм мэрм ямар хөдөлгдөв бүх юмд стим болсон. Тэгэд ус онгоцны дараа юу гарсан? Төмөр зам гарсан. Анх Манчестер Йоркийн хооронд өлөө нүүрс зөөдөг төмөр зам тийм ээ. Тэгээд ингээд уурын галт тэрэг, уурын ус онгоц энэ төр гарч ирээд за энэ төмөр зам гарч ирээд за бас хими үйлдвэрүүд алхими гээл алт гаргахаас ахуулаад химчи төгсөөр байгаа хими үйлдвэрүүд гарч ирсэн. За энэ бол үндсэндээ аж үйлдвэрийн хоёр дахь аж үйлдвэрийн хувьсгал. Одоо бид нарын аж үйлдвэрийн хувьсгал гэхээр голцоо энийг яриад байдаг. Гэхдээ аж үйлдвэрийн хувьсгал бол тэ тэр байгалийн баялагийг төшхөсөн нэгдүгээр шат гэж өмнө нь байсан. За энэ хоёр дахь бол одоо гол юу? А гэтэл энэний дараа гурав дахь шат бол гарсан тэр бол үндсэндээ 20 дугаар зуунд тийм ээ. Нөгөө нефт, бензин, тэгээд дотоод шатлалтай төлөвлөгөр, машин. За тэгээд цахилгаан. Эдисон гэрэл гарсан гэр ахуйн бара машин техникүүд хөгжиж эхэлсэн тий. За энэ бол одоо яг орчин үеийг эхэлж байгаа юм да. Аа за тэгээ өнөөдөр дөрөвдүгээр аж үйлдвэрийн хувьсгал эхэлж байна тийм ээ. За энд бол мэдээж компьютер, IT тэгээд одоо интернет. За цаашдаа бүр хурдсах нь тийм ээ. Одоо энэ artificial intelligence. За тэрний дараа biology. Ерөөсөд энэ артфилендэс энэ компьютер энэ мэдээллийн технологичи хамгийн хурдан нөлөөж яаж байгаа юм одоо дараагийн шат биолог болох гэдэг нь шүү дээ. Энэ юу гэсэн үг вэ гэхээр тийм ээ? Одоо генетик эдитин амьтан зохиодох хүний чи өөрчлөлтөд эмнэлэг маш их өөрчлөгдөх нь хөтэй аж ахуй маш их өөрчлөгдөх нь мах амьтан алхаа болох гэж шүү дээ. Үүнийг би гэртээ хүүхдүүд аваад эн химэл мах идэж үзлээ. Тэгсэн чи ерөөсө би бол маш дуртай идэх юм байна. Монгол хүнд гологдохгүй төслөктэй мах амтагдсан шарсан мах шиг сайхан амтагдж байна. Энтхийн зарим махнаас дээр санагдж байна те. Ийм шат руугаа бид нар явж штэ. За тэгэхээр энэ капиталист системийн яагаад ингэж юуг эдийн засгийг хөгжүүлдэг юм бэ гэдгийг ойлгоход бас хайрцангуй амархан. Яг тэр юу нь капитализм, капитал гэхэд бид нар нэг хүмүлдсэн гэдэг юм уу нэг буруу утгаар нь ойлгоод байдаг. Яг тэр бид нар гавьч толгойн юм тэгээд брэйн вош хийчихсэн тийм ээ. Ерөөсөө зөвлөлтийн одоо үзэл суртлын юу гарчин тийм ээ. Марксизм гарчин тэгээд капитализм гэдэг бол ерөөсөө ангийн тэмцэл тэгээд капитализм сонин гэдэг ингээд муу талаас нь тэр оргүй биш. Марксийг бол капитализмыг хамгийн хэцүү муу үеийн хамгийн сайн судалж гаргаж ирсэн гэж ярьдаг. Хэлдэг тэр үнэн. Тэгвэл ганцхан муу тал энэ яриад хамгийн гол нь энэ юунд төрөх үү гэдгийг буруу хэлчихсэн. За тэгэхээр ерөөсөө капитализм яагаад шалгарч гарч ирсэн зөвдсөн гэхээр тийм капитализм капитал гэдэг бол ерөөсөө тийм ээ. Хүндэл тэр хүн чинь хөдлөмөр хийгээд юм бүтээж штэ тэрэнд нь нэмэр болж байгаа шин юмыг өөрөө бий болгодог ус зүгээр гараараа юм уу малтай ажиллах биш машин техник дэд үүсэт өргөн утгаараа бол одоо human capital гэд хүний мэдлэг мэрэгжил хүртэл капитал за тэгээ цаашлах юм бол social capital гэд нийгмийн капитал гэд тэр зах зээлийн харилцаагийн чинь одоо нөхцөлийг бүрдүүлэх бизнесийн хувьд нөгөө бизнесийн хил гэдэг accounting энэ бүхэн чинь social capital. За ингээд энэ бүхэн ийм капитал бий болсноор эдийн засгийн өсөлт маш хурдсдаг. А яагаад одоо те Монгол хүн гэртээ болохоор Монголдо болохоор бага цалинтай тэгээд Америкч юм очоод хамгийн мэрэгжилгүй хар ажлын хүн хүртэл өндөр Монголоос илүү цалин авч ийм гэхээр Америкч юм тийм ээ тэр их капиталтай учраас нэг хүнд ногдох хөдөлмөрийн бүтээмж нь өндөр байна шүү дээ. Тэр нөх хийснэрээ авдаг гэхээр тэр утгаараа тийм. Шилхэд
маржинал продукт гэдэг зах зээлийн нөхцөлд хүний цалин болоо те мэрэгчл болгон те хамгийн сүүлийн ингээл хэрэгцээтэй хүний аваад жишээлхэд цөөхөн хүн олддог өндөр мэрэгжлийн хүнийг бол одоо их л мөнгө өгөхгүй бол ирж өгөхгүй байх жишээ те а ур чадвар багтай олон хүнтэй бол юу баг баг жишээ те цалин баг баг жишээ те А гэтэл тэр зах зээл чинь тэргээр нь цалинжуулж штэ. За гэтэл жишээлхэд би энэ дээр хэлье. Энэ одоо аж үйлдвэрийн дэвшилд орж чадаагүй орнууд өөрөөр хэлбэл манайх шиг юм уу? Африкийн орнууд шиг хөдөө аж ахуйн голцсон юм хөдөө аж ахуй гих биш. Нөгөө зах зээл шилжээг уламжлалт эдийн засаг голцсон орнуудын проблем юу гэхээр За энийг судалсан бүр те Нобелийн шагнал авсан манай миний сурсан Манчестер их сургуулийн багш Луис гэж яг хөгжлийн эдийн засагч хүн судалсан өөрөө Карибын гаралтай хүн тэр хүн энийг тодорхойлсон ерөөсөө хөгжлийн дутагдал гэдэг хөгжиж байгаа орнууд гэдэг юу гэхээр те тийм уламжлалт мал аж ахуй ч юм уу хөдөө аж ахуй их гололцсон тэгэхээр орчин үеийн аж үйлдвэрийн ч юм уу салбар уламжлалт мал аж хоёр нь хоёр өөр нэгэн зах зээлд орсон нэгэн зах зээлд ороогүй энэ эдийн засгийг хоёрдмал dual economy хоёрдмал эдийн засаг гэдэг. За тэгэхээр ийм эдийн засагт юу болдгоо гэхээр хараа. Тэр нөгөө уламжлалт аж ахуйд нь бол үндсэндээ тэр нөгөө marginal product нь ноёл байдаг. Та нар ингээд одоо жишээлхэд хөдөө аж ахуйд мал аж ахуй дээр те мал чад хүүхд мал дээр гарлаач гэдэг юм уу гаргадаг. А гэтэл үндсэндээ мал аж ахуйн бүтээгдэхүүн бол тэр хүүхдийг нэмж явна уу авахгүй байна уу нэг жишээлхэд нэг хүүхдээ мал дээр гаргалаа гэд тэр айлын үйлдвэрлэл бүтээгдэхүүн нэг нэмэгдэж чаддгүй тийм учраас тэр marginal product нь ноёл байдаг нь тэр өөрөөр хэлэх юм бол тийм ээ хүмүүсийн амжиргаатай байх одоо юу гэдэг хоолунтай байхын бол хангаад байдаг хэрнээ а яг тийм хүн хөдөлмөр нэмэгдлээгээд бүтээл нэмэгдэхгүй харин ч хүн нэмэгдэхэр хүний бүтээмж нь дордож байгаа багасж байгаа байхгүй юу тийм учраас ийм орнууд яадг хөхөр тийм ээ бус салбарууд хөгжөөд хамгийн гол нөгөө уламжилт аж ахуй маань зах зээлийн харилцаанд ороод шилхэхэд малаа зүгээр л олшруулад байдгүй бушуухан нэдлээд гаргаад орлого болгодог тийм ээ ингээд интенсивний болоод ирэхээр юу болдгоо хөхөр тэнд хөдөлмөрийн илүүдэл гардаг А энэний сайн тал нь юу гэхээр бус салбарт ажлын хямд хүч гардаг. Тэр нь одоо олон улсын зах зээл дээр өрсөлдөх боломж олгодог. А гэхдээ нөгөө талаар тэр шахуугдад дуустал үндсэндээ ажилчны цалингийн төвшин өсч өгдөг. Жишээлхэд хятад гэхэд одоо 2000 хүрчиж энэ хөдөөгийн юу маань тариачид маань аж үйлдвэр юм руу бус салбар руу шингэж тэгээ цалин өсч эхлээд тэгснээр нөгөө хямд хүчний өрсөлдөх чадвараа алдаад илүү хай тек руу орох хэрэгтэй болоод нөгөө үйлдвэрүүд нь Вьетнам зүүн өмнөд Аз руу явж ирсэн шээд тэ тэгэхээр манай бас бидний ойлгох юм бол тэ одоо хөдөө аж ахуй мал аж ахуйгаа чихээр нь байлгана гэдэг бол бүтэхгүйгээс гадна буруу тэгтээ ад үзэх ш тийм ээ бид нар чинь ерөнхийдөө тийм хөдөөд бол эзгүүрэх ажилгүй хүн ихсэх үйл явц бол гарцаагүй. Тийм учраас хөгжил гэдэг бол тийм урбанизац хотчилт бус салбар хөгжих замаар явдаг. Тэгээд манайд бол хөдөө аж ахуй одоо энэ экстенсивний манай хөдөө аж ахуй маань үндсэндээ потенциалаа шахууд дуусчих штэ. Үнийг хэлэхэд манай хөгтүүд надаас ингэж асууж байгаа юм даа. Аава ягаад одоо бид нар тийм сөрхий дээр үе чингс ийм Монгол байж ягаад ийм цөөхүлээ ерөөсөө өсөөг юм гэж. Тэгэхээр хүмүүс бол дайн байлдаа нар байгаад л уулсан. Үний хэрэг дээр биш та. Энэ бол яг Мальтусийн онол байхгүй юу? Мальтусийн онол гэдэг чи юу гэхээр тийм ээ? Ийм бэлээ шүү дээ. Мальтус юу гэж хэлжсэн гэхээр үржил гэдэг бол тийм ээ? Экспоненциал ингэж явж идэг. Ер нь үржилийн өсөлтийн томьёо гэдэг чинь ERT. Энэ нь өсөлтийн хувь. E гэдэг чинь нөгөө 3.4 хэд хэдүүлээ ийм
тоо. Энэ бол байгалийн юу? Байгалийн хууль. А гэтэл үйлдвэрлэл мал төс юу гэж үздэж байсан гэхээр үйлдвэрлэл бол линия ийм шулуун шугамар өснө. Тэгэхээр ингээд хүн ам ингээд экспоненциал өсчихэд үйлдвэрлэл ингээд өсөх юм болов тийм ээ. Хүн амын өсөлт үйлдвэрлэлээс өсчихөр ядуурна. Тэгэхээр ингээд уцаад буугаад хүн амын өсөлт удаашраа дээрнэ. А тэгээд үйлдвэрлэл нь хүн амаас өсвөл амьдрал гайгүй болоод буцаад өснө. Тэгээ ер нь хүн амын өсөлтийг энэ эдийн засгийн бололцоон хязгаарлаж идэг гэж. Үндсэндээ манай тэгж явж ирсэн байхгүй тий. Бэлчээрийн даац, мал аж ахуйн хэмжээ ч одоо нэг 30 сая орчимч гэдэг юм уу Монгол дандаа тийм байгаад тэрнийг даах хүн нэг 1-2 сая 3 сая байх жишээтэй тийм ээ. Тэгэхээр ийм байж ирлээ шүү дээ. А гэтэл энэ капитализм шилжсэний ачаар юу болсон гэхээр энэ үйлдвэрлэлийн хөгжил маань ийм линия биш. Явах тусмаа олон хурцсаад байдаг. Өөрөөр хэлэх юм бол үйлдвэрлэл маань харагдж байгаа. Үйлдвэрлэл маань хүн амын өсөлтөөс бүр илүү ихц. Өөрөөр хэлэх юм бол эдийн засаг зөвхөн өсөх биш. Эдийн засгийн өсөлт хүн амын өсөлтөөс ихсэн. Тэр маань юу гэсэн үг вэхээр нэг хүнд ногдох үйлдвэрлэл орлого ихсэн. Энийг л хөгжил гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр тэ капитализмын хэцүү муу тал байж болно тэгтээ капитализмын ачаар хүн төрлөختөн амжиргаа дээшилсэн байхгүй юу? Тэ? За тэгээд энэ дээр амжиргаа дээшлэн тэгэхээр одоо яаж бид нар одоо энэ нийтлэг зүй тогтлыг яа харга байхгүй шүү дээ. Бид нарын хүслээс шалтгаалахгүй. За тэгээд энэ капитализмыг шүүмжилдэгч гэсэн түүхэн үднэс аваад үзэх юм бол энэ бол маш том дэвшил байсан. Яагаад тэгэхээр орлогын ялгаа ихссэн хэрнээ бүгдийнх нь амьдрал эрсдэжсэн. Тэрний дотор хамгийн яд хүний амьдрал эрсдэжсэн. Одоо дээр үеийн хаад ноёд Атилаг бүр яд гэж түүхэнд бичигдээ үлдсэн. Ямар хүн байсан, юу хийдэг байсан гэхээр эдлж хэрглэж байгаа юм нөгөө Парижийг эзлэх гээд байж хад чинь пап лам очиж уулзаж тэгээд болиулж аварсан гэж ярьдаг тийм ээ. Тэгээд тэгэхэд үдсэн тэ нэг тагш аягтай өмсөн хувцас эдэлдэг юм за өрөвдмөр гэхэд таашийн тэ бус хүн бүгдээр ээжил тэ тэгээд за тэр байтхан одоо 200 жилийн өмнө хүмүүсийн амьдрал 200 жил байтхан 20 жилийн өмнөх баян хүний амьдрал одоогийн ядуу хүний амьдрал их ойрхон байна гэдэг байгаа шүү дээ хэргэлдэг эдэлдэг юм те. За тэгээ ер нь шүү дээ энэ дээр нэг юм хэлэх бас илүү төгс юм шиг хүн амын өсөлт бол л шүү дээ эдийн засгийн хөгжилд сайнэр нөлөөлөх биш хүндрүүлдэг. Яг гэх юм бол хүн нэмэгдэх гэдэг бол тэр ядуу орнуудын олон хөвгтэй байдгийн шалтгаан гол нь тэр нөгөө малаа олон байх гэдэг шиг тэ одоо хөвсөрсөн цагт өөрийгөө тэжээх хүүхдийнхээ тоог их байлгах хоёрдугаар үхэл ихтэй байдаг тэ. А гэтэл эдийн засагт ямар үед хүн амын өсөлт хэрэгтэй болдгоохоор тийм ээ. Хүүхэд маань эдийн дундаж хүнээс илүү бүтээгч чадвартай болсон үед л хүний өсөлт эдийн засгийн хөгжилд сайн нөлөөлнө. Өөрөөр хэлэх юм бол тийм ээ. Хүүхдүүдээ нийгэмд дунджаас илүү нэмэртэй болохгүй бол хүн ам нэмэгдлэгээд эдийн засаг сайн байхаас харин айгүй бол тийм ээ. А одоо жишээлэхэд гэмт хэрэгсэн чинь аборт зөвшөөрхөө болчихсон тэгээд нөгөө төлөвлөгөөгүй хүүхдэгсээд өөрөөр хэлэх юм бол хүүхдээ сайн хүмүүжүүл сургаж чадахгүй бол нийгэм дараа болох нь шүү дээ. Тэ? Тийм учраас одоо иммиграшн гэдэг яг энэтэй адилхан. Улс орнууд юу гэж янхэр те? Одоо өөрийн орны дунджаас дээш боловсрал манай иммиграц орж ирэхээр манай тус болох хүн хэрэгтэй байна гэд. Тэгээ одоо бүх орны тэр байтга Америк бол тэмгүй байсан те.
гэр бүлч гэдэг юм уу, хүмүүн тойрны үндсэн дээр ясны иммиграцийн хөлтөөс одоо энэс хойш юу болох гэж юм хэрэг тийм ээ. Орж ирж байгаа хүн манай оронд тустай байх хэрэгтэй. Тийм үнсээс Америкудаас энд өндөр боловсролтой, мэдлэгтэй юм болох гэж. Тэгэхээр энэ нэг бас дурдчихэ. За. За тэгээд энэ дээр төгсгөлд нь би тийм ээ. Энд одоо бид нар уламжлалаа хадгалж өөр өөр өвн социалист системийнхаа давуу талыг авч үлдэн энэ төр гэж ярихад их хэцүү. Үнийг хэлэхэд байна шүү дээ. Би өөрөө яг тэр замаар чинь сурч явсан хүн. Би хамгийн эхлээд одоо хувьчлахгүй улсын үйлдвэрүүдийг яаж үр ашигтай корпорац болох уу гэдэг дээр ажиллаж байлаа тийм ээ. Бүр Бостонгийн их сургуулийн Лерой Джонс гээд жудогоор хичээлжсэн сайхан том нөхөр. Тэр үед ерөөсөө энэ улсын үйлдвэрийг үр ашигтай болгох ар мэрэгдсэн хүнийг бид нар авчирч би бүр дагалж бит хоёр их ажиллаж исэн. Тэр энэ сайн бүтэтгүүл байхгүй юу? Тэ? А бүтгүй яах вэ? Хувьчилж бол хувьчлах хэрэгтэй. Хувьчилж болохгүй юм эн дээр а тэрийг бол хийх хэрэгтэй. А гэхдээ тэр бол хэцүү. А хамгийн гол нь те зүгээр нь үйлдвэрийн өдөр төлөөлөл өдөрдох цуулгаргаа тэрэнд засгийн газрын төлөөлөл суугаад бүтдэг үү. Энд бол тийм ээ тэр орондох бизнесийн хувь, компанийн хувь, за тэгэл одоо дампуурлын хувь, за тэгэл шүүх засаглалаас ахуулаад контрактын хувь бүх юм хэрэг болдог. За харин зүгээр бид нарын нэг хийсэн юм бол компанийнхаа хуулийг тийм боловсруунгуй хуулийн орчин байхгүй нөхцөлд ажиллах хууль хийх гэж их оролдсон. За тэрийг бол Оросд бүр захиалгаар тийм хууль хийж өгсөн Black гэд Колумбийн сургуулийн том профессорыг бид нар авчирч хуулиа хийлгэжсэн. Тэр үед бол энэ Оросын юм хуульчиж гээд үнэлдэхгүй байсан тал бий. Гэхдээ тийм харьцангуй хуулийнхаа үндсийг бол тавьж байсан. Одоо ч юм ямар болж ин бэ мэдэхгүй. За тэгэд энэ дээр биш үү? Бусад орноо тэгэд яаж энэ зах зээл шилжсэн гэхээр яг л энэ бодтой бий болсон юмыг л авч чадсан хөгжсөн, авч чадаагүй нь хөгжөөх байхгүй. Би танд бүр жишээ хэлээ тийм ээ. Жишээлхэд одоо энд хамгийн шилдэг жишээ бол Япон. Япон яасан гэхээр Мэйжи хувьсгал гэдэг чинь тийм ээ. Тэр болтол чинь шогунуудын засаглал гэж самурайн засаглал байлаа шүү дээ. Феодал ноён гэхдээ цэргийн ноён, цэрэгтэй нөхөр. Тэгээд эзэн хааны чинь зүгээр нэг тогломын юу болгоцсон Эдод Токио сууж идэг. А жинхэнэ одоо улс орныг өдөрдөг нөхдүүд бол шогунууд Токунагава билүү. Тэр нөхрөөс эхлэв те. Тэгээ гадаадтай харьцахын хоригдсон. За гэтэл эднэр Америкийн цэргийн онгоц ирээд хилэнэ худалдаагааны гэнэхэд юу ойлгосон гэхээр те за бид нар одоо эднэр Европ гэдэгч бид нараас хамаагүй хэцүү технологи зэвсэг ийм болцсон юм байна. Бид нар ерөөсөө яг л энтэг шиг юм уу болох юм байна, колон болох юм байна. Тэгэл ерөөсөө бүх юм их уусан те цэргийг Прүсээ суулаад, аж үйлдвэрээ Англиас суулаад юу ч гэдэг ингээд Европын орнуудыг ягаад тэнд хүнээ явуулаад авчираад тэр байтхаа би та нар сони юм ярэ. Тэр үед тэгээ бүх юмыг орчуулдаг, сургадаг. Тэгсэн тэр үед Японд хамгийн нэрд гарч ирсэн хүн болгон өнсөн ном нь штэ. Херберт Спенсер гэж философ. Social Darwinism нөгөө Дарвины амьтны шалгарлын хуулийг нийгэмч гэсэн тим гэсэн утгатай сургаал боловсруулсан хүн. Тэрний ном сургаал хамгийн үнд сонирхол татаад тэрөөс эдийн засаг хөгжүүлнэ гэдэг чи яг л тэр амьтны амьдралын төлөө хөрсөлдөөн шиг ширүү юм байдаг юм байна гэсэн онлол доо. Тэгээ бүр Спенсерэс Японы засгийн газрынхан юу зөвлөгөө авчихсан гэж ерөөсөө Япон хүн олигтой өөрчлөгдөхгүй юм байна. Бид нар ингэж Европ шиг болж чадахгүй юм шиг байна. Эрлизжүүлэх хэрэгтэй юм байна гэдэг. Европынхонтой суулгах энэ зөв генетик сайжруулах гэдэг. Тэгээ Спенсер үгүй үгүй тийм биш. Хүмүүс биологийн юм биш тэр чинь энэ нийгмийн харилцаа тэ
нийгмийн капиталист харилцаанд оруулах тухай асуудал болохоос гэж зөвлөж исэн байдаг. За хятад гэхэд яг адилхан те чин англиудад манжихан эзлэгдээд хар тамхины дайнд ялагдаад колон хагас колон болоод ирэх үед ойлгосон. Тэгээд тэр бэлдсэн авгай хэмбэлээ хатан хаан чин яг хүүн хаан нэртэй тэр чин ясан штэ бас реформ хийх гэж их оролдсон. Тэгээ яасан гэхээр хамгийн түрүү хийсний юм нөгөө конфуцийнхаа сургаалд ясан civil service exam гэдгийг халсан 1905 онд ч үлээ. За тэр нь юутай очирсан гэхээр ерөөсө хятадын удирдлагын сургаал гэдэг нь тэр төрийн ажилтны шалгалтаар шалгарч авдаг. Өөрөөр хэлбэл төрд ажиллаж байгаа аппаратын хүмүүсийн мэдлэг чадвар болохоор ерөөсөө конфуцийн сургаал. Яг тэгэхээр тэр шалгалт чинь ийм л юм шалгадаг байсан байхгүй. А гэтэл юу ойлгосон гэхээр энэ баруун нэрийн орнууд гэдэг чинь тэр биш юм байна. Ерөөсөө шинжлэх ухаан, технологи юм байна гэдэг. За тэгээд хятадуудын дутаасан юм нь тэр гэдэг нь шүү дээ. А бид нар ерөөсөө цэрэг, машин техникийн сурах хэрэгтэй мэд баруунаас а нийгмийн ухааны хувьд бол манай хятад соёл бол илүүгээд ингээд өөрөөр хэл Японы шиг бүгдийг авна гэхгүй те. Техник зүгийн лавай тэгээд хятадаараа үлдээ гэсэн. Гэтэл тэр нь бол тэгээд Дэншиапын тэр их хийсэн. Дэншиапын бол юу гэсэн гэж та үдсэн яддаг дайсан японуудаас сурцгаа. Тэд нэрэг муулах биш. Хятад муу гэд муулаад байдаг шүү дээ. Хятадаас дөрвөхгүй японуудаас дөрвгүй болоё тэгвэл эднээс сурцгаа. Муур ямар өнгөтэй байх нь хамаагүй хулган л ордог бол гэдэг. За тэгээд маньх нь яг одоо практик ясны бол ерөөс Сингапур ликвай юурсан Сингапурыг үзүүлсэн. Тэгэд бүр Дэншиапын хэлсэн бид гэж та. Бидний байгуулах гэдэг социализм гэдэг чинь танайх байна шүү дээ. Хүн болгоорын сууцтай, хүн болгоо ажилтай. Энийг чинь бид нар ягсан гэж. Ингээд Сингапурыг дуурайлж, ер нь Сингапурын загвар гэдэг тий. Яа болоог үл дээ. Улс төрийн талаар бол хамаагүй сурч байгаа. За тэгэд та тий энийг бас хэлчихмээр санагдчихээн. А тэгэд саяхан одоо хятадын Коус гээд бас Нобелийн шагнал уул нь хуульч хүн. Коусийн CRM гэж те. Коусийн CRM-ээр бол тийм ерөөсөө өмчийн эрхэл байдаг бол асуудал баг. Одоо жишээлхэд те юу гэж штэ. Pollution. Агаарын бохирдолч байд юм уу, үйлдвэрийн бохирдол. Энийний шалтгаан юу гэхээр өмчийн эрх тодорхой биш өмчийн эрхийг олгож чаддгүй. Жишээлх юм бол те бохирдуулдаг цахилгаан станц цэврагаар айр амсгалах хэрэгтэй хотын иргэн хоёрын өмчийн эрхийг тодорхой болгох юм бол те. Жишээлхэд цэврагаарын эрх хүнд байх юм бол үйлдвэр трийг цэврагаарын эрхийн төлнө. Эсвэл тэр төлөхгүй тулд агаараа бохирдуулга багасгана. А эсвэл одоо үйлдвэр нь бохирдуулах хэрэгтэй байх юм бол цэврагаар хэрэгтэй иргэн худалдаж авах хөлцөөтэй нөгөөтг нь зарах. Тийм учраас одоо ер нь бохирдолтой тэмцэх гол арга чинь тэр болж штэ. Emission pricing cap and control гэдэг олон улсын юм дээр очин те. Нөгөө бохирдуулах эрхийн олгоод тэднийга наймайлах. Өөрөөр хэлэх юм бол ихэл бохирдуулахаас аргагүй үйлдвэрлүүд бол бохирдуулдгүй үйлдвэрүүдийн эрхээс зарим нь худалдаж аваад энэ үнтэй учраас өөрийнхөө бохирдуулгыг багасгах гэдэг юм уу те. Тэгэхээр энэ Коус гэдэг хүн хятадын юуг бас хэдэн жилийн өмнө ном бичсэн шүү дээ. Хятад яагаа хөгжүү гэж. Тэрэн дээр ерөөсөө л тэгж байгаа байхгүй юу те. Зах зээлийн эдийн засгийн гол юмнуудыг гэл саваа хийчлээ гэж. Тэр нь яг үнэн. Тэр байтхаа ярьдаг шүү дээ одоо хятадын одоогийн биш энэ шижинпигээс өмнө хятад ягаад ийм их юутэй хэрнээ авилгалтай хэрнээ эдийн засаг нь хөгжөөд байна гэж. Гэтэл үндсэндээ авилгалын нилээд хэсэх нь төр зах зээлийн эсрэг ажиллаад байгааг авилгалаар зах зээл болгож өөрөөр хэлбэл gross induced авилгал байна гэж нилээд хэсэх нь тийм. Өөрөөр хэлбэл үндсэндээ авилгал биш. Тэр бол төрийн
зах зээлийн эсрэг ажилтныг авилгал маягаар хүмүүс хоорондоо зах зээлийн харилцаанд орж ийн гэж тийм. Тэгэхээр энийг бид нар их ойлгомоор байгаа юм. Төр ороод ирэхээр эдийн засагт нэмэр биш харин саад болдог. Одоо капиталист харилцаанд орсны ерөөсө гол юм тэр шүү дээ. Төрөөс зөвшөөрөл авдаг байсан бол үгүй хүн ерөөсө юу ч хийх хэрэгтэй. Бүртгүүл хэрэгтэй татварын тулд түүнээс эрхийн төр өгч яах тухай биш. Төр яах вэ гэхээр тийм ээ. Бусдыг хохироосон юм жишээлхэд офшорч гэдэг юм уу? Юу ч гэдэг одоо гадаадад юм зарах. Би одоо Монголын хэвлийг харахаар л тийм юм хийх гэж яад баригдаж хэрэг дөрөв тэрийг харахаар тийм ээ. Гүйнод яхара хэрэг болд юм бол юу болд юм бол өөрөөр хэлэх юм бол тийм ээ тэр зах зээлийн эдийн засгийн эрх чөлөө энэ төр чинь зах зээлийн эдийн засгийн эрх чөлөөгийн хориглох замаар төр ажиллах биш зах зээлийн эрх чөлөөгөөр буруу юм хийвэл тэрэн дээр нь өөрөөр хэлвэл тийм ээ одоо офшор гэхэд чинь гадаадад мөнгө гаргасандаа биш хулгай мөнгө гаргасны л тэмцгээс биш гадаадад мөнгө гаргахгүй гэх юм бол тэгээд зах зээлийн харилцаа байхгүй шүү дээ тийм эсвэл одоо төв банкнд гадаадын компани мөнгө хадгалуулдаг гэж Монголын компанич төв банкнд валютын дансаа хянуулахгүй шүү дээ. Тэгэх юм бол Монголын компани ч гэсэн төв банкнд валютынхаа дансыг заавал ойлгоно гэвэл валют тасаллаа гэхээр улсаас нөгөөдгийг гаргахгүй гэчих юм бол яах юм гээд байхгүй шүү дээ. А хоёрдугаарт ерөөсөө төв банк гэдэг чинь тийм хувийн сектор банкны үйлчлэгийг үзүүлдэг газар биш шүү дээ. Төв банк гэдэг чинь ер нь банк биш шүү дээ. Төв банк гэдэг чинь төрийн мөнгөний бодлого явуулдаг хэрэгсэл тийм ээ. За, юм уу.